Хүртээмжтэй даатгал гэж юу вэ? Монгол даатгал компани нь ард иргэдэд даатгалын үйлчилгээг илүү хүртээмжтэй хэлбэрээр хүргэх замаар даатгалын боловсрол олгох зорилгын хүрээнд хүртээмжтэй даатгал үйлчилгээг шинээр нэвтрүүллээ. Амь нас, эрүүл мэндийн хамгаалалт нь гэнэтийн ослын улмаас даатгуулагчийн амь нас, эрүүл мэндэд хохирол учирсан тохиолдолд санхүүгийн дэмжлэг үзүүлэх даатгалын үйлчилгээ. Даатгуулагчийн эзэмшиж буй гэр, хашаа, байшинд урьдчилан таашгүй галын эрсдэл тохиолдсоноос үүдэн гарах санхүүгийн хохирлыг нөхөн төлөх даатгалын үйлчилгээ. Даатгалын хугацаа 1 жил. Юуг даатгуулах вэ? 1. Амь нас, эрүүл мэнд. Гэнэтийн ослын улмаас даатгуулагчийн амь нас, эрүүл мэндэд хохирол учирсан тохиолдолд даатгалын үнэлгээ хүртэл санхүүгийн дэмжлэг үзүүлэх даатгалын үйлчилгээ юм. Гэр. Таны гэрийг галын эрсдлээс хамгаална. Та гэрээ даатгуулахдаа зах зээлийн үнэлгээгээр үнэлэн даатгуулна уу? Хашаа. Таны хашааг галын эрсдлээс хамгаална. Байшин. Таны байшинг галын эрсдлээс хамгаална. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл даатгалын лавлага 1819 90 www.монгол даатгал цэг мн. Монгол даатгал компани мобайл аппликейшн. Хүртээмжтэй даатгал.